Нөгөө нэмэлт оюуны бодлогыг загварчлах 5 алхам ахиад 6 дахь алхам нэмэлт оюуны бодлогын шийдийг олох гэж байгаа тийм үү? Тийм. Тэр 6 дахь алхмыг хэрэгжүүлэх юм бол бид нар энэ хиймэл оюуны бодлогынхоо төлөвийн огторгуй зөв байгуул сурах ёстой. Хэрвээ бид нар төлөвийн огторгуйг зөв байгуулчих юм бол тодорхой хайлтын арга техникүүдийн тусламжтайгаар бодлогынхоо хайлтын огторгуугаас хайж болох юм. За ингээд нэгэн бидний зорилго бол тэр зорилгын төлөвийг хайж болоход хэрэгтэй төлөвийн огторгуйг бий болгох. Тэгэхээр төлөвийн огторгуй гэдэг маань мод байна. Мод гэхээр ойлгож байна уу манайхаа? Диск ойлгож байна уу? Тэр үсрэн дараад нөгдлийн бүтц хичээл дээр бас модны тухай үздэг санаж байна уу? Тийм байна. Тодорхой иргүүдээр холбогдсон давхар иргэг агуулаагүй, цикл агуулаагүй тийм төрлийн график мод граф гэдэг чинь тийм үү? Тэгэхээр энэ хиймэл оюуны бодлогын төлөвийн огторгуй бол мод график дүрсэлдэг. Тэгэхээр мод граф дээр чинь нэг орой яхав, үзүүрийн орой биш. За байх юм бол тэр орой руу очих нэг иргэг тэр ороогоос ахиад цаашаа салсан иргэгүүд байх ёстой юм даа тийм. Түүнтэй адилхан яг хөглөр хиймэл оюуны бодлого дээр тэр төлөв төлвийн огторгуй гэдэг зүйл яригдана. За одоо санаж байна уу мод? Аха. Санаж байна. Тэр нь юу гэсэн үг хэлэхээр тодорхой нэг төлөв байвал тэр төлвөөс үүсэж бий болдог төлвүүд бас байна гэсэн үг байхгүй юу? Нэгэн үйлхийн тусламжтайгаар гарч болдог дараагийн төлөв байна гэсэн үг. Үйлс гэдэг нь нөгөө бид нар бодлогыг загварчлах хэрэглэж байгаа нөгөө нэг функцууд байгаа шүү дээ. Одоо 14 шүлсний бодлогон дээр шүдэн завдаг функц байгаа даа шүү, тийм үү? Тийм. Тэгэхээр өөрөө ааа 10 шүдэн ширэн дээр байлаа гэж бодоход 10 шүдэн дээр нөгөө хоёр тогтлоо чинь нэг юм уу, хоёр юм уу, гурван шүдэн зэрэг авна шүү дээ. Тэгэхээр хамгийн дээд гурван шүдэн зэрэг авах юм чинь ер нь хамгийн доодтой ширэн дээр хэдэн шүдэн зүлдэх үү? Юу 7 үлдэнэ. Шүдэн завсны дараа шууд 5 шүдэн зү болох уу? Үгүй. Өөрөөр хэл нэг үлдлийн тусламжтайгаар тийм төлөв үүсч бий болохгүй гэсэн үг байхгүй юу? Гэхдээ тэрэн дээр 5 шүдэнтэй төлөв байж болох уу? Болно. Байж болно. Тэгвэл тэр төлөв нь нэг үлдл хийсний дараа гэсэн үг дээ. Үс чадахгүй. Тэгэхээр бид нарт өөрөө ямар төлөв, ямар үйлдэлийн дараа бий болдог вэ гэдэг зүйлийг мэддэг байх, өөрөөр хэл мэдэх, за тийм зүйлийг төлөвийг олж тогтоох тийм хэрэгцээ шаардлага үүсдэг. За тэгэхээр өнөөдөр хичээлийн нэг агуулга нь бол тэр хүрээнд жав. Өнөөдрийн хүртэл бидний үзчихэд байгаа зүйл бол одоо нэг юм хиймэл оюуны бодлогын асуудлыг томьёолох хувь бодлого загварчлах дээр явж байгаа. За өнөөдрөөс хойш эхлээд хэдэн хичээл шийдэг хайх аргын тухайд эхний ээлж нь бид нар юу ярих вэ гэхлээр тэр төлөвийн огторгуй мэддэг. Эх шаардлагатай болж байна. Мм.
За тэгэхээр төлөв чинь сая бидний ойлгож авснаар болох хоорондоо хавччих болдог хэдэн төлөв тийм үү? Шууд нэг үйлдлийн тусламжаар үүсч бий болдог төлөв. А хэд хэдэн үйлдлийн дараа үүсэж бий болох. Тэгэхээр нэг төлбөөс бий болно. Нэг үйлдлийн дараа үүсч гарах боломжтой тийм төлөвүүдийг нь яг хөглөр залгамж төлөв гэж нэрлэдэг. Мод хэлбэрийн граф үүсгээд байгаа тэр төлбөрийн огторгуй маань залгамж төлөв. Тэр залгамж төлбөрүүдээс тогтдог байх нь. Тэгвэл залгамж төлөв гэдэг нь нэг төлбөрийн дараа биш үү? Эхлээд нэг төлөвөөс магадгүй хэд хэдэн залгамж төлөв үүснэ. Тэр үүссэн төлөвүүдээс нь дахиад яг уу? Хоёр дахь үйлдэл залгамж төлөв үүсгэх юм. Тэр ингээд төлөв нь шин төлбөрүүд үүсээд өргөдөхтэй явдаг. Тэгэхээр шин төлөв үүсгэх. За түүний тэр төлөвүүдийнхээ тусламжтайгаар нөгөө нэг төлөвийнхээ огторгуйг энэ өргөдөх энэ процессыг бол энэ хиймэл оюуны систем өөрөө хийж явах хэрэгтэй. Ингээд хиймэл оюуны бодлогын энэ төлөвийн огторгуй ингээд өргөсөөж бодохлаар хаа хүрдгийг ер нь тийм хязгааргүй өргөсөөд л ингээд яваад идэгийм үгүй юм уу гэдэг асуулт гараад ирдэг. Цаашид залгам төлөв залгамж төлөв үүсгэдэггүй тийм төрлийн төлбөрүүд байл. 14 шүтэнсний бодлогон дээр тохиолд ширээн дээр байгаа шүтэнснээс ашрага ширээн дээр байгаа шүтэнс чинь дуусчул яах вэ? Тэгэл дуус. Тэгээд залгамж төлөв үүсгэх байхгүй хаа цаашаа үүсгүү. Үүсгүй. Надад хэвээр Minecraft дээр бос тийм зүйл байдаг тийм үү? Үзүүрийн орой гэдэг ойлголт байдаг тийм. Тэр нь яа гэвэл санаж байна уу? Үзүүрийн орой яа дий? Аа гом шиг нөөв хэ. Үзүүрийн орой нь яа дий? Хэлж тайлбарлах хүн байна уу надад? Үзүүрийн орой гэдэг нь ямар нэгэн ирэмгийн эхлэл болдоггүй л тийм орой шүү дээ. Тэр цааша ирэмг гарт дараагийн ороо руу холбогдохгүй л гэсэн үг шүү дээ. Тийм үстэ. Тэр графаар бол үзүүрийн орой. Бидний нэг дискрет үзэс хоёр бичлэг үзэс судалсан. Тэгвэл энэ чинь манай энэ хиймэл оюуны бодлогын энэ төлөвийн огторгууд дээр болохоор тэрнийг навч төлөв гэдэг. Навч төлөв. Тэгэхээр хиймэл оюуны бодол төлөвийн огторгуй бол үндсэндээ залгамжлагч төлөв навч төлөв гэдэг ийм хоёр төрлийн төлбөөс бүтэж байгаа. Тэгэхээр навч төлөв өөрөө залгамжлагч төлөв мөн үгүй мөн. Навч төлөв болдоггүй тэр залгамжлагч төлбөрүүд нь ямар шин чанартай юм гэхээр өөрөө ямар нэгэн төлбөрийн залгамжлагч төлөв болдог. Өөрөөсөө бас залгамжлагч төлбөрүүдийг бий болгох боломжтой тийм төлбөрүүдийг нь залгамжлагч төлбөрүүд гэж. Тэгвэл энэ залгамжлагч төлбөрүүдэд яаж бий болгох юм? Яг энэ төлбөр үүсгэх юм бол юу хийх нэг нэ? Үүсгэх. Ямар нэгэн үйлдэл буюу функц л хийгдэж таарна шүү дээ. Тийм үү? Тэгвэл тодорхой төлбөөс залгамж төлөв үүсэж бий тэр процессыг юугаар зохицуулдаг вэ гэх юм бол өөрөөр тэр функцээр зохицуулж байгаа. Ямар үйлдэл хийж болох вэ гэдгээр зохицуулна гэсэн үг. Өөрөөр хэлбэл
Одоо эн чинь 3 шүдэн завах 1 шүдэн завах 2 шүдэн завах гэдэг энэ төлөв чинь өөр залгамж төлөвд шүү дээ. Тэгэхээр тэр залгамж төлөвүүдийг бий болгодог тэр үйлдэлийг нь залгамж төлөвч функц гэнэ. Тэгэхээр ийм л оюуны бодлогын төлвийн октор үед шинээр ямар нэгэн төлөв залгамжлагч төлөв бий боллоо гэж үзэх юм бол тухайн төлвийг ямар үйлдэлийн тусламжтайгаар үүсгэсэн бэ гэдэг тэрний аргументийг авч яадаг. Тэгээд шинээр үүсч байгаа бий болж байгаа тэр төлвийг яг бас бий болгож байгаа тийм функц бас хэрэгжинэ гэсэн үг. Тэр функцийг энэ нар залгамжлагч функц гэж нэрлэдэг. Тэгэхээр залгамж функц за залгамж төлөв гэж хоёр зүйл байна. Тэр залгамжлагч төлөв нь тэр залгамж функцийн үр дүнд бий болдог. За тэгвэл бид нар тэр залгамжлагч функцийг нь ямар нэгэн төлбөөс тодорхой төлөвт хамааралтай дараагийн залгамжлагч төлбөрийг үүсгэж бий болох тийм үйлдэл байна гэсэн үг. Бид нар бидний одоо тухайн энэ шүтэнцтэй бодлогын хувьд бол state match гэдэг хоёр аргументтэй функц байгаа шүү дээ, авах гэдэг функц байгаа тийм үү? Тэгвэл тэр функцээс чинь өөр функц энэ залгамж гэдэг функц чинь. Өөрөөр хэлбэл ямар нэгэн стейт байна. Тэр дэс яг үгээр хоёр өнгөлттэй нэг төрлийг бий болгоно гэсэн үг. Нэг өнгөлтөн төрөл байна, нөгөө өнгөлтөн яг үйлдэл гэдэг бас нэг төрөл байх байхгүй юу? Нийлмэл төрөл гэдэг нь бид нар өмнөхийн өмнөх хичээл дээр үзсэн санаж байна уу? Тэгвэл түүнийг тэмдэглэхдээ аав нэг гэдэг нь юу гэсэн үг вэ? Нэгийг аав гэж бас тэгээ. Нэгийг аваад үлдснээр гурвал гэж тайлбар. Нэгийг авах гэдэг үйлдэл хийх юм бол функц хэрэгжүүлэх юм бол 3 гэдэг тийм төлөв үүсэж байгаа. Үүснэ. 2 гэдэг функц хэрэгжүүлэх юм бол 2 гэдэг төлөв үүснэ. 3-ыг авах гэдэг функц 3-ыг авах. 1 гэдэг төлөв үүсэж оч. За. За ингээд өөрөөр ямар нэгэн функцээс бид нар залгамж төлвийг за тэр залгамж төлвийг үүсгэдэг залгамж функцийг мэдээд авчихлаа. За тэгэхээр ийм залгамж функцийн тусламжтайгаар бий болж байгаа залгамж функцээс тогтдож байгаа тийм үр дүнг бид нар төлвийн отргуу гэж нэрлэдэг. Төлвийн отргуу. За эдгэрийг функцийг нь хоёр төлвийн хооронд нь холбосон ирмэг байдлаар тэмдэглээд төлвүүдийг нь орой байдлаар тэмдэглэх юм бол энэ химэл оюуны бодлогын төлвийн отргуу бол мод хэлбэрийн графаар дүрслэгдэнэ. За 14 шүтэнцтэй болгоны төгсгөлд за ширээн дээр 14 биш 4 шүтэнц байгаагаас цааш нь төлвийн окторгойг өргөтгөл. Ширээн дээрээс нөгөө ав гэдэг функцийг хэрэгжүүлэхээр 1 гэдэг төлөв үүсчихэж байгаа шүү тийм үү? Тэгэхээр тэр 1 гэдэг төлөвөөс цаашаа 1 шүтэнц авах ганц л хувилбар байгаа. Төлбөрийн тусламжтайгаар тэг гэдэг төлбөрийг үүсгэж байгаа. За 4 гэдэг төлбөрийг
2 шүлэг авах юм бол цаана 2 гэдэг төлөв үүсэж байгаа. Тэр 2 гэдэг төлвөөс хол авч болох хууль байна. 2 шүлэг авчих юм бол тэг гэдэг төлөв үүснэ. Аа, 1 шүлэг авчих юм бол ахиад цаашаа 1 шүлэг нэг гэдэг төлбөр байна. Тэр нь тэг гэдэг төлөв үүснэ. Гэт их нөгөө ямар нэгэн төлвөөс цаашаа үүсэж бий болох төлөв байвал түүнийг нь зарлах. Үүсгээд л нэг зүйлс тийм. Төлөвс нь дахиад цаашаа төлөв үүсчихвэл бол дахиад ингээд өргөдгөөж яваад байна шүү тийм үү? Аа. Тэгэхээр ийм байдлаар үүсэж бий болж байгаа энэ мод хэлбэрийн график л бид нар төлвийн октрой гэж байна. Аа. Тэгин тэмдэглэхдээ бид нар яасан гэхээр ямар үйлдэл хэрэгжүүлэх юм тэ ямар төлөв үүсгэх юм гэдэг тэмдэглэж байсан бол аа мод граф дээр зурхтаа бид нар яах нь авч байгаа нөгөө энэ хоёр орой хооч ирмгээ бид нар яах вэ нөгөө үйлдэл хийж байгаа функцээрээ тэмдэглэх нь байна аа үр дүн бий болж байгаа төлөвөө бид нар яах вэ графин тэгээ тэмдэглээл орой болгож авах нэ. А тэгтээ тэр зангилаанууд нь юу байна вэ гэхээр бидний хувьд бол төлөв байна. Тэр зангилаануудыг өөр хооронд нь холбож байгаа тэр зүйл нь функц байна. За ингээд бид нар ямар ч юм хиймэл оюуны бодлого дээр яхав. Нөгөө шийдийг хайх үндсэн суурь болж байгаа тэр төлвийн окторгоогаа би болгоод байгуулад сурчлаа. Ингээд өнөөдөр хичээл дуслаа баяртай. Аа баяртай хэрэг. Тэгэж. Тэгэж.